자꾸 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 미소가 지어지는 걸 품을 가득 안고 3번호 GS25번 아, 오칠라래 오, 산호 산산, 비는 오늘 티프트로 하락했지만 댐댓글리 아, 요 нэг имптүүний зурагтай юу? Тий. Тэгээд дотроос зурагтай байсан уу? Аа, яг яг. Тэр байгаа л авчиж болох уу? Аа. Бага ба. Бага энд энд байгаа юм байна. Юу би харин нөө цэвлэхий шахаад. Аа, за ашгүй дээ. Мөн үү? Тийм юм уу? За. Баярлаа. Үй, чи чинь тэнүү байсан юм уу? Сайн амьрлаа. Чааг таньсангүй штэ өндөр болсон. Харин би харин бас чамд хэлэх гээд тэгээд чаддгүй. Толгомдод. Алсаж явсаар гараад ажил дээр ороод ирлээ. Идэх юм идмэр санагдаад амттай мэдмэр санагдаад. За одоо энэ өгөр миний идэх дуртай чипснүүд байна. Ялангуяа энэ чипсүүд миний идэх дуртай чипс байгаа. Энийг авч ирлээ. Ой. Ой, чи тэр сүү жо. Энэ манай ажиллаа амтарч. Маш маш. Сэн оо. Сэн оо. Хай, хай. Биш, биш. Сэн оо. Манай сэт тамаа. Амьдсан. Энэ манай багын нэг зүйл бүтээр сайн харин нэг уулзаж байгаа юм байна.